За сайн байна уу? За сайн байна. Өөрийгөө танилцуулъя. Аа, мөн хөргөлгөдөг. Nickname Ganja. Ganja мэн аа. За тэгээ old school beat-ын дээр шин. PA. Hey. Yeah. Ganja. Hit the mic-ээ санджага. Yeah. G-Double A and G-Double A Сайхан цүлэг кинэ фон зоу мэн бич Цахи хэй Үүрэх гадар харган хүргүү Хүсэл дачаан бүлдгүү Осом мүрдэг тухгүү гэгэд таадзэ чинээ күсгүү Эмдэлли татасыг Сурва ёсан пласыг Илдэв янзэй хоргүү ирүүлхийг лэ жасма тэрдних Эх өрхи бит Болгүү зүлрүү бүгүй чонбар Дэдэл гаджа сэдэг гүүгээрэ Осгүү бэсэй шонбар Тогод би чиж байхгүй тэлдэг бүй бич Найдвэртэй гал хийж байж хаттай зурлсдах сайл байна Цэг цав цай чин нэш үг эмэн дүлгээ сайж байна Хийж бидн ганжа уи Ингэ тац хац угаад бакмэн Плейстэш бэтмэн Үсэн түрл өрчий шай Эдэн мэдрэстэн чуулсдий барг цад байгаа байлгүй Дөргдэн жирээн бай So why you doing back back my fucking point Энэ бол байхын стэй хингийн мүрдлэг шилдэг гэш Ганжа гэдэг нэрийг гэл бэржагдий Номер нэгсэн бэч Хүмүүс өрчил байдэг гүлхэн цохон нэ тацан Үсэн шай бэн шинэ та Stand on his heaven, yeah. Hey, hey. Ханда гүлгэн, ханда үгэлгэн Харсан бүхний үүгүсгэн Хардаасан, нас басан сэдэглийн Хардаас, надаас сүрбарсан Бэсэн харсан бүхний хандруу нэг бол шалдару Бадаг дайсан, бадаг байсан бүхэн гадару Тамруу шан шалдан гас шалдан Нөлтэг гуралдаг нөрдэж урамдаг Нөмер дистар асалдай нод үгж байган гайхардай Сэдгэл гутарсан үйдэ Бодлий сэрүүн зүйдэ Сэрчай чирэх чилүүтэж Сэрмээр гүбэй тиндэ Дүлнэс, өрийн дотор дүлнэс Дурд зор гороо чалсан чадул намаг цомдороо Өрөө би бодогдоо өрийн дотор гацаа зовсогдоо Өрөөсөө өрнээс дайсан гүгэж бодож төсөөдөг ёо Бүрүүн үлэм сөлөгдэж дунд нь хоорогдэн зөргдэж Чимрэж орох бороо дэвж дэгнэй загсан зурцутгаж Нухалж бүлж болох болох чулж бидэй болсан зурцаж Хуурж хуурал дүрээн ууж Үний толгоо дэцэн сууж Бууж босо хорвоо гэд босго дээрэн зовсан би Энэ насандаа энэс илүү сайхан газар болсонгүй Нэдмийн бүхэмдэс нэдийн ядуурал Гэр бүл сасал тасал сүйжрэл Тэмээ хоршал тандлаа үлсэн болгон Хараа хуй даа байх жаргалтай Хараа хуй даа байх жаргалтай Батаа Чиний одоо янз бүрийн тийм одоо хиймэл юмгүй зүгээр ирээ цэргүү байгаа чинь бас давгүй байна. Тийм зүгээр шууд ингээл явдаг те. Тэр айм уч юм бас таалагдчихэв. Баярлалаа. Тий ямар нэг хайрцагт баригдахгүй те. Заавал ийм байх ёстой гэж боддгоос өөрөөр хийж байгаа чинь таалагдлаа. Ерөнхийдөө хайнг байдал нь ихээр таалагдчихэв. Баярлалаа. Тий хаолооч нь ч гэсэн гоё юм байна. Тэг яг чамаг харахаар нэг гоё нэг тийм хипхоп хүмүүс юм шиг тийг санагдчихна да. Тэг тэнцсэн. Тэнцсэн үү? Тэнцсэн. Тийм Монголд бол ийм тэмцээн болж байгаагүй шүү дээ. Ер нь бол шилэг болж байна гэж бодож байгаа. Тийм. Ер нь бол өшөө өшөө ийм гоё шоунууд болоосоо гэж бодож байгаа тийм. Оо тэгэд юмд баригдахгүй тийм. Тэгээ юмд баригдахгүй. Тэгээ ер нь бол ингээд ер нь миний энэ тэнцэнд орж байгаа зорилго бол би өөрийгөө хөврөх чадвартай гэдгийг л харуулах.